Энэ цагийн монголчууд хэрхэн яаж амьдарч буйг төвчлэн авч үлдэх зорилготой бидний цөөхөн монголчууд төслийн баг өвөр Монголын өртөд засах орны Баяннуур аймгийн монголчуудтайгаа уулзсан ярилцаж тэдний аж байдал, ахуй амьдрал хэрхэн өрнөж буйг дүрс бичлэг фото зурганд агуулгаж өвөр монголчуудтайгаа халуун дотн яриа өрнүүлж аяны богц дүүрэн ирснээ эрхэм үзэгч тантай хуваалцъя. Ер нь бол одоо ингээд нэг 3 жил болоход аймгийн нэг ферм байгуулна л да. 3 жилийн дотор. Одоо эх жилээс бол 500 инг намар болоход нэг аймгийн ингээр гарч байгаа. Урд нутгийн ууг бол Баян дэлхийн хос билег техникч мэрэгжилтэй Тэмээ гэдэг тэнхлүү амьтанг нэгэн өвөрмөц аргаар өсгөн үржүүлж буй нэг юм. Тэмээг хашаажуулж тэжээдэг тэгээж зогсохгүй цахилгаан автомашинаар саадаг гэвэл та итгэх үү? Уламжлалт нүүдлийн соёлыг үгүйсгээгүйч хөгжлийн шин цаг үетэй хүл нийлүүлэн говийн хүрэн Тэмээг хэрхэн өсгөн үржүүлж тоо толгойг нэмэгдүүлэх вэ гэхээс илүүтэй ингэнээс гарах сүү сайлд ач холбогдол өгч ажиллаж үзэхээр зориг шулуудан Тэмээний фермийн аж ахуйг эрхэлж байна. Ингээд бидний цөөхөн монголчууд төслийн санаачлагч мөнх чулууны зоригт Тэмээчин хос билегтэй хийсэн сонирхолтой ярилцлаганд анхаарлаа хандуулно. Сайн байцгаана уу. Бидний цөөхөн монголчууд төсөл өвөр Монголын өртөд засах орны Баяннуур аймагт үргэлжлүүлэн ажиллаж байна. Сэтгэл их өндөр байна. Нутгийн хүн ард Монгол түмэн маань биднийг хав очсон газар, очсон айл болгонд, очсон гацаа болгонд одоо хамгийн дотн хүнээ ирсэн мэт сэтгэлийн сайхан юугаар угтаж яриа хөрөө өгч зайл цайлж байна. Өнөөдөр бид нэр Өмнө Говь аймгийн засаг дарга Наранбаатар даргын хүсэлтээр заавал очиж уулзаараа гэж захиж хэлснийхэн дагуу хос билег гэдэг дүүг олж аваад уулзах гад хүрэлцэн ирчээд байна. Наранбаатар яагаад тань руу намайг ингэж акт гэж хэлвэлүү? Та юу бодож байна? За тест мэдхгүй л дээ. Наранбаатар даргадаа бид нар хуучин танилцаас 10 жилийн өмнө танилцсан. Тэгээд ер нь банкны харьцаа холбоотой байдаг учраас бас нэг найд нөхдийн аваас ингэж хэлсэн болов гэж ойлголоо. Ер нь тэгээд Наранбаатар даргад бас баярлалаа. Бас төр засгийн ажил өндөр албан тушаал бас их өгж өргөж зорилготой их сайн ажиллаж байгаад бас энэ хүний хувьд бас баяр хүргэе. Амжилт хүсье. Би мэдчихэж байгаа л да ямар учраас яах гэж хэлсэн. Гэхдээ энэ ярилцлага их юм хоёул бас танилцъя. Бид өөрийг нэг танилцуулахгүй. За надад Баяннуур хос билег гэдэг. Тэгээд би яг урд нутгийн уугуул иргэн. Одоо ер нь 2 жилийн хугацаанд 2 жилийн өмнөөс ингэнээ сүү сайлын нэг төвлөрүүлэн сайл гарах энэ зорилтыг тавиад нуултал ажиллаад ер нь анхны алхамд торчлцын хэмжээгээр торчлцын энэ хэлбэрээр ажиллаад бас нэлээд амжилт төрж байна гэж өөр юм бодлоо. Өөртөө мөн техникч. Машин техник. Тий. Тос маасалтай. Тий, яг л мөн да. Тийм. Жинхэнэ тос маасал. Тэгсэн сүү сайл Тэмээтэй насалдаг хүн болсон. Тий. Машин механикаа орхоо тэгээд Тэмээ малжих сөдөр орж лэн да. Энэ нутгийн хүн. Тий, яг уугуул иргэн. Аав ээж нь. Аав ээж гэсэн яг энэ тэр уугуул иргэн. Аав тэр ээж. Тий. Яг нутгийн хүмүүс. Ер нь өвөг дээдсээр ингээд хөвөл манайха ер нь тэр зүгээстэй энэ хэсгийг багхгүй. Ерөөсөө л аавын төрлөг гэж авдвал бас торгоо тийшээ ээж эмээгийн талаас хөтлөл Өмнө Говь аймаг болгон сумын. Болгон байсан л да. Тэгээд 32 онд өвөр Монголд орж ирээд энэ нутгашин суугаад тийм ирэх болсон. За. Ер нь жоохон торгоо тандчтай, торгоо талтай. Аав нь торгууд. Эмээ нь болохоор 32 онд Өмнө Говь аймгийн болгон сумаас орж ирсэн байна тийм. Зөв. Ахаа гэртээ бол орж ирсэн гэсэн юм. Гэр бүлээрээ орж ирсэн. Одоо тийшээ садан төрлүүд байх юм уу?
байгаа. Та ер нь очив болгосон ба? Бас зарим нэг үнтэй ус уулзчихсан да. Ер нь очиж үзээгүй юу? Тийм очиж үзээгүй. Яг сумд бол очоогүй. Их сайхан утга гэдэг шүү дээ. Дандаа явж ирсэн. Их хөдөлмөрч. Одоо манай Өмнөд аймгийн болгон сумын помидор улаан лол Монголд хамгийн нэр хүндтэй, хамгийн өндөр үнэтэй зарагдсан. Тийм хөдөлмөрч түм гэдэг. Тэгвэл өмнө говьд ч гэсэн тараалан бас хөгдсөн л орно байна. Тий. Юм хөгжих гэдэг ашиг байна. Тийм ч учраас одоо таныг одоо энд актер шин юм эхлүүлсэн байна. Аливаа тагнаа дээр юу хийгээд яаж хийгээд байгааг энэ өмнө говьчуудаа таны хийж байгаа зүйлийг одоо нэг сайхан ойлгуулж өгөөч. Энийг одоо ганц энд ихэхгүй одоо өмнө говьчууд бас хийвэл амьдралд нь ач тустай юм уу гэсэн өнцгөөс Наранбаатар дарга над загсан. Тэгээд би тань дээр ирчээд байна. Ер нь миний ойлгосноор ингээд түрүүн бид нэр бас ирээд аж ахуйтай ер нь явлаа. Суурин одоо Тэмээний малгата ферм одоо орчин цагийн одоо бидний хэлж үзснээр фермийн аж ахуй юм байна. Тэмээний фермийн аж ахуй юм байна. Тэмээгээ бол одоо хашаажуулж тэжээдэг юм байна. За хашаажуулж тэжээж бордохоос гадна цахилгаан одоо машинаар одоо энэ олон тэмээг одоо саадаг юм байна. Тэндээсээ гарсан бүтээгдэхүүнээ одоо зах зээлд нийлүүлдэг юм байна. Ийм товч агуулгаар танилцуулахад зөвдөх үү? Зөв. Ерөөсөн бол одоо нэг яг хуу нэг удамтлалт нэг нүүдэлд соёлыг жаахан үгүйсгээд одоо шинэ цаг үеийн хөгжилтэй цагийн урсгалыг одоо бас дөйчүүлээд одоо нэг нэлээд шинжилсэн тэгээ төвлөрсөн ийм нэг арга хэлбэрийн ажиллая гэсэн бодол юм л да. Тэгэхээр одоо өнгөрсөн цагийн нэг яг уламжлалт нэг ажиллаар авч явбал нэг айлын нэг хэдэн ингэтэй тэгээ завтай ууттай саачдаг завгүй тэгэл хайчдаг. Ер нь сүүлийн жилүүд нэг тоо толгойл нөөцөлдсөн тийм л хандастай болчлаа шүү дээ. Яг ингэнэ одоо энэ удам чанар чансаа сүү зайлн хэрэг гардаг одоо энэ талаар бол дэмий угаандгүй болцсон хүмүүсүүд. Тэгээд яг миний энэ одоо өөрийн хавийн бодлуулан төвлөрүүлээд малж байгаас энэ нэг говийн улаан тамир гэсэн үүдрийг бас хожимчт нь бас нэлээд боломжийн өндөр тийш нь одоо сүү зайлн хэрэг гардаг сайтар гарч юм заос мөнгө хэрэгч гарахлаар чинь анаа суутай ингээ дараад явуулчих. Тэгэхээр одоо энд яваандаа бол энэ үйлдвэрүүд ингээл үгүй болно. Ер нь сайхан сайлгардаг говийн улаан тамирын үйлдвэр байсан. Сүүлд нь сүү сайлгүй зүгээр л нэг тамир нэртэй нэг юм нэг үйлдвэрүүддэг шинжтэй. Хэрвээ ингээд төвлөрүүлээд малчих юм бол за энэ айлын ингийн сайн суугаар дэмэн тэр ингийн сүү муутай юм гэдэг сүү муутай ингийн бол дараа нь зараад борлуулад сүү сайтай ингийн үйлдвэр ингээд үлдээгээд бол ерөөс нэг 5-10 жилийн дараа ихэд говийн улаан тамирч бас мундаг их сүүтэй. Манай би одоо энд одоо жоохон яадгийг мэдэхгүй өөр улс орнуудад яадгийг сайн мэдэхгүй. Ер нь Монголд байгаа тэмээтэй тэмээг харахад бол бусад одоо 5 хошоо малын одоо бусад төрлөөс мал маллага багтаа санагддаг. Тэгээ ерөөсөн тэмээнд авчид үүгээд артлаг маллаг их багтаа штэ. Бараг өөр улс орнд ч гэсэн адилхан байлгүй 5 хошоо малын хамгийн мал маллага багтаа тэр тэмээг хашаажуулаад өглөө болгон гимнастик хийлгэж үзүүсээрийн мушгаад тэжээл юугаар бордоод одоо хамгийн их маллага арчилгаатай үзэх нь байна шүү дээ. Тий одоо бэлчээр тавьдаг мал тэмээг бэлчээр тавьдаг бодвол ингээд хашаалаад маллалаар бас жаахан артлага юу юм да оролцоотой л да. Гэхдээ өмсүүдийн одоо ингээд харьцуулаад үзэхэд өхөр маллагт юм одоо өшөө баг мал одоо ямаахан одоо ферми бодвол тэмээний арчилгаа харьцангуй бас л бага. Тэгээд нөгөө талаар цэвэрхэн ер нь өөртөө шиг баас байсан додонд бол харьцангуй амархан. Тэмээг хашаажуулаад гэхээр одоо анхудаага сонсчоод. Тий, ерөөсөө одоо жоохон мөн дээр эхлэлтийн цэглэл. Энэ одоо Монголд ч байхгүй байна. Энэ танаас байхгүй. Хятадч байхгүй. Тэгэхээр анхны одоо бөгөөд энэ бол одоо анх та хаанаас яаж сэдэж зориглсон юм бэ? Ер нь одоо ингээд илүү яг хад бийсэн манайхад хоёр үеэр даяг тэмээч айл, тэмээ малдаг айл, тэмээ болтой байдаг. Тэгээд 2002 оноос л эхэлж одоо энэ тэмээг бол одоо бас нэг малжих соёлоо авч үлдэх гол чиглэлд зорилт тавьсан
яахнаар гэдэг одоо 2000 оноос хойш болоход манай энэ одоо бас жоохон бэлчээр солих одоо нэг нүүдэл суудал энэ төрийн бодлого явагдсан. Тэгээд дээрс нь цаг байгаад орчоох бас их ганцтай жилүүд таарсан. Тэгээд хойд тушууны хавчинд бол манай Урадын хойд тушуу гэхэд ерөөс нь 3000 тэмээл үлдсэн л дээ. Тухайн цагт бол өнгөрсөнд бол ерөөс нь нэг бараг дээр нь 100,000 тэмээтэй байсан. Урадын хойд тушуу гэхэд тэгэхэд одоо 2002 он болоход өнгөж одоо бүх хошуугаар гэхэд 3,000 тэмээтэй үлдээд. Балтуудаас ахын урам зэрэг хараад одоо тэмээ маллахж одоо тийм юм байна. Эдийн засаг дээрээс нь зоос мөнгө нэг ямар нэгэн нэмээ өөртөө ололт гэсэн юм байхгүй. Ер нь одоо тэмээ маллаад ашиггүй юм чинь байсан байсангүй тэр яад гэсэн ийм хандчтай болцсон байсан. Одоо тэмээг нь маллаж үлдээгээд нэг манай шинэ ус гацаад одоо энэ цогондор сумны шинэ ус гацаанд нэг 26 өрх тэмээч өрх холбоо болоод нэг холбоо байгуулсан. Одоо говийн улаан тэмээг нэг хамгаалж өсгөх одоо юм нэг хоршоо холбоо байгуулад. Тэгээд 6 жил хэртэй ажилласан ер нь бол 5-6 жил ажиллаад 2006 он болоход бас бүх хошууныхаа хавьчанд 130-40 өрхийг тэмээч айлыг дайчлаад хамруулж одоо тий 20,000 тэмээтэй болсон шүү. 3,000-аас 20,000 тий 2 төм гэдэг чинь одоо нэлээд их тоотой болсон. Тэгээд бас малчдууд их зорио шууд одоо энэ чинь бас болох юм байна. Ингээд аль нөгөөчөөс болгондоо чадаад ингээд хамтын зорилт бол бас ажимдаа тэмээч маллахад ер нь ашиг олж болох юм байна гэсэн ийм хандлагатай болоо. Тэгээд 2006 онд одоо нэг компани байгуулад одоогийн нэг тэнхээтэй компани байгуулад одоо компани чиглэлээр одоо ажиллая. Энэ холбоо гэдэг нь зөвхөн нэг олон томныг дайчлаад уриалсан тийм холбоо. Одоо компани ажлууд бас эндээс очиж ашиг мөнгө олох нь нэг эдийн засгийн эргэлттэй болох ийм хандлагатай гэж бодоод ажиллаа. Тэгээд одоо олонний санд нэгдэхгүй учраас 2 жил ажиллаж үтэл ер нь компанид одоо хувийн ашиг тусцаад хандлагатай болчих юм байна шүү дээ. Тэгээд олон томны бодохгүй юм байна. Хоршоож л байгаа тэгээд. Тэгээд 2008 онд одоо бүх Урадын тушаалын хавьчид одоо 118 өрхийг дайчилсан. Говийн улаан тэмээнд хоршоож л байгуулсан. Одоо ч гэсэн хоршоод л сэвийн ажиллагаатай байгаа л да. За ингээд бодоход хоршооноос эхлээд манай тэмээч гэсэн нэлээд ёсчлаа. Яг одоогийн байдлаар өнөөгийн байдлаар авдал ер нь 60,000 тэмээтэй болчихсон. 6 том болсон шүү дээ. 30,000-аас 60,000 болсон. За ингээд одоо нэг 10 хэдэн жилийн хугацаанд шүү дээ. Болцоод их уран дээрхтэй болсон. Ер нь одоо тэгээд компани хоршоо байгуулснаас хойш энэ бас нэг тэмээнэ одоо ингээд гадагш нь одоо энэ арилж ачинд зарах. Эксэр нь дундын манай 8 дундын 8 гэж ярьдаг шүү дээ. Гар дамт 8 жижиг гарын ченжүүд яд жижиг гарын 8-ууд одоо өгөөсгөн. Тэгэл жижиг гарын 8 ч одоо нэгээс нэг хэдэн төгөр хэдэн яна орлого ашиг олохын тулд ингээд дундын үнэн дараад байгаа шүү дээ. За хэрэг бид нар ингээд өөртөө нэгдэж чадаад бүх юмыг бүгдийн дээр цуглуулчаад томоохон шиг 8 ч авчраа. Манай ноос нолор үдий байна. Ингээд үнэн бас арай өндөр малтууд тосох ашиг нь бас арай илүү. За энийг бол манай бүх малтууд бүгд ойлгосон. За тэгэл дараа нь багш бас эхэлсэн. Тэгээд сүү сайл ихэд одоо саяын жилүүдээс л бас айлууд бас ерөөсөн ингэдээ сүү сайлан бас нэг юм чинь баянгийн эргэлттэй нэг ерөөсөн нэг ундурмал болог байхад чинь энийг л ашиглаад байж. Өөр магш өлөхэд нэг 2хан жил хятадууд дүүнэрхэн дуусгачвал одоо яана тэмээгүй болно гэж бодсон. Тэр одоо тэр тэмээч тэр мацтыг хоршлуул гэж хэвээрээ. Тий, одоо малтуудын хоршоо бол хэвээр юм байгаа. Өчигдөр би тэр 5 жингоонд ярилцлага хийчихэд маш их болсон зургийнхаа машинд нь дагтаж явж болохгүй би одоо нэг 7 хоног ажиллах ёстой гэдэг маш ирж байна. Тий. Тэр нөгөө ээлжинд гарч байгаа. Нөгөө хоршиж байгаа хэлбэр нь үү? Тий, одоохонд яг одоо манай хоршоонд 118 гишүүн байгаа боловч яг миний энэ чинь одоо туршилтын цэг учраас тэр олон айлуудын тэмээгийн дээр багтааж ингэж чадахгүй шүү дээ. Тэгээд за одоо зарим нь бас өөрийнхөө сайн дураасаа за би чи юу ч гэсэн одоо чамтайгаа хамтарж байгаа нэг ажлыг эхлүүлье гэсэн ийм бодол төрлөөс одоо бодол санаатлаас үүсгэн байгуулагдсан. Тэгээд анх эхлэхэд одоо нөгөө
10 айл эхэлсэн юм да. Одоо өнгөрсөн жилээс нэг 20 айл болсон. Тэрний нэг нь одоо 5 жин байна. Тийм, тэрний нэг гэж одоо манай 5 жин байгаа. Одоо тэмээгээ арай хорссон байгаа. Тийм, тэмээгээ одоо ингийн авцраад энэ дээр явсан. Гэхдээ одоо бид дөрөв яг одоо энэ айлуудаа нэг ингийн дээр нэг жилийн хугацаанд саагийн одоо сааж байгаа хугацаанд нь юу дээ 2400 төгрөг одоо яана болсон. Одоо юу гэдэг төлөв өгдөө. Тэгээд тэрнээс гадна одоо бүх зардал мөнгөний одоо би энэ дээр хариуцсан. Одоо тэжээх одоо мэмлэгээс өгсүүлээд бүх талын би хариуцсан. 500 малчин өчигдөр 9 7 хоног одоо мал малгаан дээр өөрийнхөө одоо хөдөлмөр чанаа одоо дэмжлэг тийм. Тийм. Тэгэхээр одоо манай энэ 20 айлууд чинь тэгээд ээлжээр нэг айлынх одоо ингээд 7 хоног ч юм уу одоо өөрийн сайн дураасан би одоо гэртээ бас жаахан завжлууд тавина. Ерөөс нь хагасаар 20 хоног сууч юм уу гэсэн ийм бодлоос одоо сайн дурын одоо үйлчлэг ээж л энэ да. Яг миний энд одоо сойрын ажилчин bod нэг 10-аас 15 хүн байдیں۔ За эндээс гадна тэгээд малтуудаас өөртөө ирвэл бас бидэнд бас тустай эзэн одоо тэмээнийхэн эзэн өөртөө байгаа юм чинь. За миний тэмээ юу болж байна? Энэ тэмээ одоо ийм замтай тийм байдалтай байдаг гэдэг нь бас цаг тухайд нь ойлгоод байгаа юм. Би өчигдөр бас 500-тэй ярилцж байхад охин энэ хотод байдаг. Тий. Манай хошуун төвд дээ. Эндээс гарсан одоо сүм бүтээгдэхүүнийг борлуулдаг, дэлгүүрт ажилладаг. Тийм. Өөртөө одоо яг хавийн дэлгүүр хийсэнтэй манай 500 гоо. Тэгэхээр энэ чинь ингээд нөгөө нэг юм чинь ингээд бүр ингээд явсараад эцсийн хүндээ хүрдэг цэгтээ хүртэл энэ хошил чи яваад байна. Тийм. Энэ бол одоо тэгээд яг нэг сүлжээ болж тэлээд байгаа байхгүй юу. Ер нь одоо өнөөдөр ингээд саасан сүүлэгтээ саамал сүүдээр ч юм уу одоо нэг айраг хоормог болгох энэ анхаархан хугацаанд 2-3 хоногийн дотор бүгд суулгал ингээд гадсан борлуулах гэдэг. Өнөөдөр та нэг 200 орчим тэмээ өдөртөн сааж байна. Тий. Энийг загтахаа аргаар одоо сааж байна тий. Одоо яг нэг шинжилсэн одоо нэг технологи тий. Энэ нэр нь тэмээг ер нь тэгж саахад би одоо тэмээг тэгж сааж байгааг би сонсоогүй зүгээр. Үнэ сааж байгааг би харж байсан тий. Ямаа сааж байгааг би харж байсан тий. Тэмээ гэдэг ерөөсөө. Тэгэхээр тэмээ саадаг төхөөрөмж энд хорвоод гэхэд байна уу? Тэгэхээр нөгөө машиныг тэр ингэж нь ойртуулж гин үү? Тэр эвэн бол. За одоо сургалтын хугацаа маш их шаардлагатай та. Ерөөсөө нэг эмнэг ингийн их сургаал яг одоогийн байдлаар ингээд араараас нь ингээд очор дээр бол шууд ийм саах хүртэл 4 сарын хугацаа хэрэгсэн. 4 сар гэдэг чинь одоо энэ машинд дасах. Тийм, машинд дасах хугацаа маш урт л та. За энэ 4 сарыг одоо ерөөсөн тэмээний ингэ суулаад ашиг гэсэн юм байхгүй шүү дээ. Хандлага ямар ч байсан бэ? Ер нь бол хүлээж авахгүй л да. Энэ хүмүүсүүд одоо нэлэнгуй настай хүмүүсүүд тэмээ малжуулсан. За тэр бүтэхгүй. Яалаа гэж машинаар зааж болдсон юм байна гэдэг. Энэ тэгээд бас буруу тусгал их гараад идэх л да. Энэ үнэнээ сайлын ферм мэдсэн та тэгээд тоглоор нь эвлүүлнэ гэсэн байхгүй. Тоглолт гарангуутаа тэгээд нэг нь цааш нагаачаа шууд саачдаг учраас өөрийнх нь төлөөр нь эвлүүлнэ гэсэн юм байхгүй. Одоо ингэ чинь заавал өөрийнх нь ботгоор нь эвлүүлэх учраас чинь хамгийн их ажил одоо цагийн саад гарна тэгээд их ажил төрөл болдог учраас. Тэгээд та нар яалаа гэж нэг ч одоо ингэ машинаар саажуулах юм. Тэрийг эвлээд одоо дөнгөөл эвлүүлэх гэж машинаар нараас нь дөнгнүүлчүүд заадах чинь сүүн эрд чинь хайр чинь одоо янз бүр болоо. Мэдээж ингэж танаас ч бас нэг өндөр борлуулалтын төлөө явж байгаа юм чинь аль болох тийм сүүс цагаа сайн гардаг ингээл хэрэгтэй шүү дээ. Тэр үйлдвэрээ сонгох, үйлдвэрээ хөгжүүлэх. Тэгэхээр одоо танаас ч зөвхөн одоо саадаг биш одоо мал үржлийн одоо сайн үйлдвэрийг одоо бий болгох тэр чиглэлд одоо ажил явуулж байна гэж ойлгох. Тийм. Ерөөсөө л ингэж төвлөрүүлж сааж байгаа утга учир нь энэ дээр байгаа л да. Одоо ингээд жишээлбэл одоо өнөөдөр ингээд 200-ийн гүнэхэд 200 дотроос нэг 100 ч юм уу 50 ч юм уу одоо маш сайн саадаг. Одоо нэг удаа саахад л нэг 3 литр 4 литр суу гардаг баштай. За энэ бол одоо маш сайн үйлдвэр. Говийн удаан тэмээ гэдэг чинь ийм их суу сайл гардаг ингэ байд юм байна. Энэ бид нар өөртөө мэдчихлээ тийм мэдэрч байна. За зарим ингэнд нөгөө 100 г, 200 г, өсрөөл 500 г ингээд таарах саадаг юмнууд байгаа.
За энэ инг бол тусгаа одоо тэгээд эзэнд нь бацаахтаа за танай энэ инг чинь ерөөсөн сайд гардаг юм байна шүү. Тэгээд дараа нь тэгээд зарах уу тэгээд зарчих. Энэ бол тий. За наад инг чинь одоо жоохон ёстой суу сайн гардаг инг шүү. Энийг л одоо хайрлж хамгаалал. Заавал энийг одоо удам усааг нь үлдээх одоо ийм шаардлагатай байна шүү. Ингээл юучвал ерөөсөн 5 жилийн дараа гэхэд л манай энэ чинь нэг сайхан энэ Тэмээний Ферм дээр ч гэсэн айл айлуудын дандаа суутай инг ярьцдаг. Жишээлбэл мянган инг ирээл мянган Тэмээний Ферм байна гэхэд чинь өдрийн нэг 2000 литр суугачих юм. Одоо энэ сая өдрийн мал дээрүүд үүсэл селекцийн ажлууд химэл аргаар өсвөл боожуудах нь тэргээд олон шинж ухааны шийдвэр гарчиж. Ер нь явандаа бас та нар тийшээ орох нь тийм. Тэгээ яндаш үл тийм байгаа. Ер нь одоо тэгээд гар хэлтүүлэг их одоо сайн үйлдвэрийг одоо авч үлдэх энэ хандаж бол маш их шаардлагатай л да. Тэгээ одоохно энэ эхний 3-5 жилийн хугацаанд бол одоо өөрийнхөө яг уламжлалт одоо байдлаар бол яг үйлдвэрийн домд нэг хэсэг ингээ сонгож авах хэрэгтэй. Хөвсгөл аймгийн цагаан уур сүмийн малын эмч байсан аварцд гэж үгэн байна. За. Японд очиод одоо 15-20 жил амьдарч. Тэнд анх одоо нэг фермийн туслах ажилчнаар орж өхрийн бас одоо түрүүний ярьсан тэр бүх юм цэвэрлэдэг хүн байсан бол тэн чинь сургуульд эрдэм ном эзэмшээд тэр химэл хэлтүүлгийн одоо мундаг одоо Японд одоо байхгүй хүн болж ирсэн. Тэгээд явандаа нэг 8 одоо Японы нөгөө нэг мундаг өхөр шүү дээ хар. Тий. Тийм 8 өхөртэй 18 өхөртэй тийм фермийн эзэн болоод ажилласан. Өнөөдөр 100000 өхөртэй. Нэг өхөр $10,400 хүрдэг. 700 хувийн эзэмшил газарт. Тэр авар зэтгүүн одоо гол юм бол одоо тэр химэл аргаар одоо тэр сайн үйлдвэрийн малыг одоо өсөж болж үзсэн л байна л да. Тэгэхээр хэрвээ таны цаг болцоо гараад хүсвэл би авар зэтгүүнтэй танилцуулж за баярлалаа. Аж ахуй дээр наваач чинь тэр болно. Авар зэтгүүг бас энэ давш үзүүлэх юм бол тэр мэрэгжлийн хүн бол танд бас нэлээд олон талын зөвлөгөө авах. Тийм. Ер нь бол захан гал гадаад ташгч явдаг. Тэгээд хүний хийснийг бас үз харж авахгүй одоо Хоккайдод амьдардаг. За одоо Японы малаж хүн Япон улсын эхний 5 одоо хамгийн мундаг компани нэг нь шүү дээ. Тийм болж босч ирчихсэн байгаа байхгүй тий. Тэгээ монголчууд нэг юм ингээд зориод явбал тэгэл явдаг шүү дээ. За ингээд сүү бол одоо их гарцтай байх хэвээр. Дээрээс нь сүү чанартай байх хэвээр, ам чимттэй байх хэвээр тий. Энэ чиглэлд одоо бас ажиллах хэвээр. Тий, одоо бид нар чинь ерөөсөн ингээд хашаалтсан хүмүүсд гайхаад байгаа байхгүй та нар одоо хашаалчгаад яг л нэг сайлын үнэ тэжээж байгаа юм шиг нэг даршуулсан өвс мөс одоо юугэрийн тэжээж ин тэгэл хамгийн зөвд нь манай ингүүд одоо бэлчээр дараал бэлчээртэн тасах юм бол ийм л юм болгочихгүй гээл. Хадлангийн өвс маш ихээр оруулж байгаа. Би тэрийг сонсоод их тийм баяртай байна тий. Энд ийм том одоо магадгүй хүн төрөлхтний түүхэнд анхудаага шахуу хийж байгаа туршилт. Тэгээ энэ шинэ эхлэл дээр манай скватерчууд байдгаараа одоо бас олдож байгаа би хамгийн гол хоолдож ийм тэндээс авч байгаа байхгүй. Одоо скватер аймгийн үс төжил байхгүй энд хэцүүдэх юм шүү дээ тийм шин. Тэгэхээр манай скватер аймгийнхаа үдсэж байгаа байлгүй тий. Одоо маш үс төжил үнэрхэхгүй шиг олон хоорн одоо явуулж байгаараа. За баярлалаа шүү. Ер нь скватерчууд бас маш их авна шүү дээ. Тэгээ скватерчуудтайгаа ярьж байгаад их өвсөн дээр нь бас хандвийн юмнууд нэмнэ. За манай батка энэ наба дээр сонсороо тий. Ер нь бид одоо 100 жимчин бичгтийн бомтоор л ус оруулж байгаа. Тэгээд манай энд орж ирэхдээ хамгийн гол нэг замын тээврийн зардал их гарч гадаг тий. Ер нь нэг таа ус дээр мараг тээврийн зардал дэвшээ татчих юм чинь. Одоо нөгөө нэг хамгийн мундаг шүүгчд болох аав ээж нь таны энэ шүүг амтлаад юу гэх юм? Ер нь бол одоо бэлтгэж явуулсан жил 2 жил болчихлоо шүү дээ. Тий. Одоо хэн хүн ч гэсэн ингэнээс өө сайлыг уугаад танай ч одоо ямар нэг ногоон дарчулсан дээр үнэнээс уухад нэг ямар хачаа амт гардаг. Яг хөдөө явдаг бэлчээрийн үнэнээс нэг ямар амт байдаг. Энэ хоёр чинь шал андаа хоёр төрлийн байдаг гэсэн чинь манай сүг уучихад өө эн чинь
яг л манай хөдөөний ёо бэлчээр тавьсан ингэнээс сорон зурчдаг ингэж үнэлдэг. Аав нэг хэлсэн. Ер нь бол одоо ингээ манай аав ээжээс гадна бүх хүмүүсүүд одоо тэмээчийн усуд бүр ингэж ярьж байгаа. Ер нь тэгэл болсон байна шүү дээ. Тийм тэгээд чанарын хувьд бол бодоход одоо үнэхээр асуудал өгөө. Яг нэг талаар нэг яг энэ хөвлөгний өвс бэлчээрийн өвсөөс гадна бол нэг тэжээл хэрэгжилж байгаа. Бас тэжээл. Тийм энэ тэжээлтэнд бол одоо олон жилийн нэг уурга өндөр тэгээд энерги өндөр тэгээд олон жилийн витамин энэ одоо орсон ийм тэжээл байгаа л да. Нийлэнгүй даваас хожирнд одоо таарах байдаг. Ийм тэжээл. Та бол Монголоор зөндөл явж ирсэн байлгүй. Одоо монголууд адууны айрыг бол одоо нутгийн хондоо шүү дээ. Тий. Одоо тэгэхээр тэр нутагт байгаа тэр өвс ногоо таан одоо юу вэ? Тэр интересээ хамааралдаг байх л тий. Тий, манай энэ одоо цэгээ гэж ирдэг л да. Монголд одоо болгон аймгийн цэгээ ч юм уу тийм ээ. Тэгэхээр одоо явандаа та нар одоо нэгд одоо ийм үйлдвэрийн шинжлэх ухааны арга руу орсон юм чинь булганы одоо тэмээний ариг хүртэл одоо гарч болох юм шүү дээ. Эндээс өвсөй авчираа тий. Энэ тиймэрхүү байдаг юм байдаг одоо тий. Гадар нутгийн анчлаг тэгээд тэр бэлчээр өвсөөс их хамаатай л байдаг тий. Одоо ингээд та ингээд шинэ эхлэлийг тавьжээ. Энэ эхлэлийг чи одоо өмнө говийн засаг дарга Наранбаатар очоод тагнуулдаа дээр зургаа сайн байцааж ав, сайн зургийг ав гэдэг чинь тэндээ тийм хийх гээд байгаа байхгүй юу? Ингээд бусад хүмүүс таны энэ имиж нь хийгээд байхаар чинь болдго юм уу? Одоо ч одоо миний хувьд бол энэ ч одоо бүх юм бүгд нээлттэй. Одоо тэжээл урдгаас нэхлээд бүгд нээлттэй. Одоо хин ирээд сарын мэдгийг бол шууд л тэгээд би заагаад өгчтэн. Ямар нэгэн нууц юм байхгүй шүү дээ. Ер нь тэгээд ингэнэ ингэнэ нэрмэл. За тэгээд дүүд хамт олонд нь хамтрагч олонд нь нутгийн олонд одоо та бүдээ зорьсон сансан сэдсэн энэ сайхан зүйл ч одоо бүтэх болтугай. Ирээдүйн одоо гэрэл гэгээтэй салсан одоо хүснээр нь байх болтугай гэж одоо хүсээр байж байна. За баярлалаа. Ерөөл бат ашигтай. Энэ тэгвэл одоо ингээд энэ туршлага амжилттай болчихосоо болох нь яах нь вэ гэдгийг чинь одоо бүх хятадын тэмээчд Монголын тэмээчд одоо бүгд л одоо анхааралтай харж байгаа шүү. Тийм ер нь одоо ингээд сайлын ферм байгуулсан хүмүүсд бүгд л яг л жоохон хадаатай л байна да. Монголоос хүн ихэрж байна уу? Ирж байгаа. Дээр үед ихэр сонирхсан. Тийм зунаар одоо хувь самгаас хүмүүсүүд ирлээ. Одоо өмнө говоос ч одоо аймгийн ирж байгаа. Нармаатар дарга тал дарга бол одоо хасаа юу болж байна ингэдэг юм чинь гаагуу байна уу хэдэн хүн явууллаа шүү гэдэг. Түрүүн хоёлаа ярьж байгаа дутуу орч. Одоо тэмээ саадаг тэр хөрөмж чинь одоо хаанхын ямар үйлдвэрт хийгээд байна? Эсвэл та өөрөө хийчихүү? Тэмээний ийм салдварыг би ер нь сонсоогүй байхгүй. Тий, одоо яг ингэнэ салдвар гэж байхгүй л да зориулж юм. Тэгээд машин жоох одоо ингэнэ цаад суур нь бол одоо зарчмаа. Юу өнөө саадаг салдвар машиныг хэрэгжилж байна л да. Одоо та энэ 200 гаруй тэмээг ер нь 10-аад ажилчинтай хэдэн цагийн орчим сааж байна? Автомат машинаар. Ер нь бол 3 цагт бол хангалттай саагаад дуусчих. 2 цагаас 3 цагийн хооронд бол одоо 200 саагаад дуусчих. Энэ машиныг ер нь хаанаас оруулж ирсэн? Энэ дотоодын машин да. Ерөөсөө одоо өмнөд оронд үйлдвэрлэж байгаа орчин машин. Гэхдээ жижиг одоо салтор ч юм уу одоо хондлого янз янз баг сар сэлүүгийн одоо бас яг өөрийнх нь одоо ингэнэ хөгтөлн тааруулаад зориултын тусгай захиалгаар хийдэг. Тиймэрхүү одоо өөрсдийн одоо шийдэл өөрсдийн туршлаган дээр суурж хийж байгаа юмуудыг одоо патентжуулж авах. Өөрийн одоо ноу-хау бол бүртгүүлэх. Энэ юмнуудаа бол хийж байгаа биз? Одоо юу гэсэн үг одоо мэрэгдлийнхэн одоо нэг хавийн өмч гэсэн тийм давслалгаа. За одоохон дээр үл яхах туршилтын явцад яаж байгаа энэ жижиг алхам болгоныг патентжуулж авч байгаа. Тэгээ ер нь ирээдүйд эн чинь би бол таны энэ хийж байгаа ажлын ирээдүйг бол их томор харж байна. Энэ бол шинэ боломжийг бүрдүүлэх бах, шил боломжийг бүрдүүлснээр одоо олон газар одоо мөн адилхан бий болох бах. Тэгэхээр одоо том үйлдвэр хэрэгтэй. Одоо өнөөдөр бол та бол за 200 тэмээ бас л хангалттай. Гэхдээ энэ зах зээл нь өөрөө том учраас шууд борлогчаад ах шиг байна тий. Ер нь ингээд ас холын хүмүүст хөрвж өхийн тулд одоо тэр чинь бүтээгдэхүүн болгож харах хэрэгтэй.
үйлдвэр болгохон зөв л да. Ерөөсөө хандаж бол байгаа. Гэтэ одоо яг нэг үйлдвэр барьна гэхэлэр чинь бас нэг хувийн зовлон байд юм аа. Одоо нэг томоохон шиг үйлдвэр байгуулчихлаар энэ сүүнийхэн гарт хүрэхгүй болчихсон. Тэгээд өдөрт ядад нэг 5-аас 10 тонн сүү гардыг бол одоо энэ чинь нэлээд том болж энэ сүүний үйлдвэрийг байгуулад эцсийн бүтээгдэхүүн болгоод зах зээл гаргахтаа их боломж. За өдрийн нэг хэдэн зуун литр нэг 500 литр өрхгөө сөөчл одоо тэгээ нэг үйлдвэр барьчихад тэгээ мич их санаа хангалттай биш л дээ. Нэг жижигхэн үйлдвэр барина. Тэгээ наад үйлдвэр чинь нэг 2-3 жил ажилтад энэ ингэнэ сайлын фермийн тэлээд ажилчдаг, сүү сайлны ихтчдэг. Хаад удаа жижиг үйлдвэр томсгох хол. Тэгэхээр одоо яг хаваарсан авдлаас авч идвэл ер нь 2-3 жил яг энэ ингэнэхэн сүү хэрж ирэх гардаг энэ үйлдвэр ухсаагаа сайжруулад нэлээд боломжийн болоод нэг 3-5 жилийн дараа гэтэл нэг дэжил томоохон үйлдвэр барьчих гэсэн ийм харалттай л ажиллаад байгаа л да. Ингэний сүүний мөхөлдс гэж байдаг юм болов. Одоо мөхөлдсөнд юу нэг долоогоод тийм зайрм тийм ингэнээс өнөө зайрм ер нь одоо бас нэг ганц хоёр компани хийсэн байдیں۔ Боломжийг сонир санагдаад эцсийн бүтээгдэхүүн хийхэд аль талаар ч гэсэн хийж болох. Зарим хийх юм бол тийм тэгээд тээвэрлэлтэй аяа тэрхий альж улс оронд очиж чадна тийм. Одоо тэгээд нэлэнгуй ногоо сайхны талаар бол бас хийж л байгаа. Тийм байна. За энэ нэмлэгийн тал дээр бол маш их эрэлттэй байгаа. Одоо манай сүү сайлгт нь ерөөсөн эмнэлгүүд талд бол их юуж байгаа шүү дээ, хаалга үүж байгаа шүү дээ. Тэгэл одоо ингээл өөр Монгол аймгийн араа, Бугтын Монгол аймгийн араа гэл Баяннуур одоо хотын Монгол аймгийн араа гэл яд манай хошуу ч гэсэн одоо тэгэл Монгол эмнэлэг дээр бол одоо ингэнээс сүү сайлыг бас нэлээд чухалчилж бас зарж байгаа. Энийг бол бас нэг талаар бид нар одоо сурталчилгаа хийж л байгаа л да. За би ер нь тэгээд тэний хүнш ойлгоод хийвэл хийчихээр ойлоо дэлгэрэнгүй ярьдаа шүү дээ. Одоо Наранбаатар дарга тэргүүд нь одоо яаж одоо цааш нь хийх юм одоо тэрийг надад харж л бай. Хийх үлгэртэй. Цааш нь болох нэ цагаан сар Монгол түмэн уламж цагаан сараа тэмдэглэж байна. Тэвэ таныг бас энэ ярианы төгсөлд Монгол түмэндээ хандаж сар шинийн сайхан нэгжлэгээ төвшүүлээж дагуулад нэг сайхан аяа барьчаач гэж бодлоо. За одоо дуулж чадахгүй шүү дээ одоо. Дуусахгүй одоо явахгүй. Одоо заргаах та тэгэл төрж игэн да. За тэгээд одоо тэр зарагтаах одоо зорилттой зорж одоо манай энэ Ингээс сүү сайлын ферм дээр ирж одоо ингээ сайхан ярилцдаг зохион байгуулсанд бас маш их баярлалаа. Тэгээд танд хоёрын бас ажлын өндөр амжилт хүсье. Тэгээд Монгол амд авжилтгад бүх газар орны монголчууд ажил чагаансаар утгагүй болох гэж байна. Тэгээд та бүхэд бас өнтэй даргатай сайхан шинэлээрээ, сайхан цагаалаарэ. Тэгээд нэг одоо Тэмээний Ферм та Тэмээний тухай нэг дуудуулъя. Хамтаа дуудуулъя. Сонирхон зэрэглэнт гомын солонгийн далан өнгөтэйдахой соло хүрэн нат минэхой сарын газар танжанжо тэйдахой за сайхан болдог юм байна. За баярлалаа. Алдарсармгой нүдэн харагдaltaй сайхан боллоо. Дагээ дүүд амжилт хүсье. Баярлалаа. Аав ээжд нь садан төрөл үр сад хань ижил нутгийн олонд нь одоо амжилтын дэдийг одоо өрөөж байна. Сар шинтэй сайхан шин дээрээ байнга одоо зөвхөн одоо ажил үйлсэнд бүтэлтэй хөгжиж дэвжиж яваараа гэж одоо өсөж өрөөж байна. За ерөөл бат харсах болтугай. За гэдэг.